Хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй. JC Impact салбар нь Улаанбаатар хотын улаан чулуутын хогийн цэг дээр амьдарч буй эмзэг давхаргын хүүхдүүдэд туслах зорилгоор харилцааны хөгжил төв төрийн бус байгууллага, Бод Арслан клуб төрийн бус байгууллага, Focus on the Family төрийн бус байгууллага, JCI Сонgjong Солонгосын Sister байгууллагуудтайгаа хамтран улаан чулуу төслөө эхлүүлээд байна. Бид төслөө үндсэн хоёр хэсэгт хувааж хэрэгжүүлэх бөгөөд бие туслалцаа үзүүлэх ажлын хүрээнд 2019 онд харилцааны хөгжил төвийн сагсны талбайг засварлан шинчилнэ. Хогийн цэг дээр амьдарч буй хүүхдүүдэд тус төвөөр үйлчлүүлж цагаа зөв боловсон өнгөрөөх сэтэл өгөх нь бидний гол зорилго билээ. Хоёрдугаар хэсэг болох сэтгэл зүйн зөвлөгөө өгөх ажлын хүрээнд улаан чулуутын хогийн цэг дээрх бага болон өсвөр насны хүүхдүүдийн нийгэмших явцад тусламж үзүүлэх зорилготой. Энэ ажлын хүрээнд сэтгэл зүйн зөвлөгөө өгөх сургалтын хөтөлбөр боловсруулах. Оюун ухаан хөгжүүлэх тоглоом хандивлах. Одоо байгаа номын санд ном хандивлах. Оюутлын болон өсчний сургуульд орох. Албан бус боловсролын хөтөлбөрийг тогтворжуулах зэрэг зорилгоодын хүрээнд ажиллах гэж байна. Хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй. No children left behind.